сайн хурлын цаг нэвтрүүлэг эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Энэ гэмт хэрэг гарч байгаа өнгө айс нь бол ар гэр нь боломж олцоогүй болоод энэ гэмт хэрэгүүдийн гаралт нь бол ихсээд байгаа. Байдаг энэ замын үд сум дээр бид өгч хамгаалалтын байран байгуул нэг дараа байгуулдаг албан шаардлагыг бол сумын сэтгэрт төгсөн. Өнөөдрийн байдлаар бид нэр 24 мянган тонн мах бүтээгдэхүүн экспортлсон байна. Банкны өрөнгө оруулагчдын хариуцлагагүй явдлаас болоод ийм нөхцөл байдлууд үүссэн шүү дээ. Монгол улсын их хурлын дарга инх болд Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын удирдах зөвлөл эдийн засгийн бодлогын зөвлөлийн гишүүдийг 11 сарын 29-ний лхав гарагт хүлээн авч уулзлаа. Уулзалтад Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерөнхийлөгч Лавгжав, тус танхимын дарга Оюун Чимэг, орлогч дарга Саран Дава болон Барс Группийн ерөнхийлөгч Амар Баатар, Макс Группийн ерөнхийлөгч Ганбаатар, BSB Service компанийн ерхий захирал Жаргал Сайхан, Дуушин компанийн ерхий захирал Зоригт, Өгөөч Чихэрбав компанийн ерхий захирал Төмөн Гэрэлнэр оролцсон юм. Тус танхимын төлөөлөлтөд өнгөрсөн 4-р сарын 13-ны өдөр улсын хурлын дарга Инх Болт мөн уулзсан бөгөөд тэд төсөв санхүүгийн сахилах хариуцлагыг сайжруулах, бизнес хөрөнгө оруулалтын орчныг таатай болгох, үйлдвэрлэгчдэд хууль эрх зүйн болон бодлогын дэмжлэг үзүүлэх, татвар нэмэхээс илүүтэй татварын баад сурыг тэлэхэд анхаарах, төрийн өрлөгийн байдлыг өөрчилж цомхон чадварлаг болгох, төрийн менежментийг сайжруулах, төсвийн зардлыг нэмэхгүй байх, төрийн болон орон нутгийн өмчит үйлдвэрийн газруудыг нэн яралтай хувьчлах зэрэг 8 зүйлийн шаардлага хүсэлт тавьж байсан юм а. Хүсэлт шаардлагын дагуу ямар арга хэмжээ авсан бэ? Хэр үр дүнд хүрсэн бэ? За бид өмнө энэ оны 4 сарын 13-ны өдөр бол тавхны хүсэлт дээр уулзсан. За тэгээд энэ уулзалтаар бидний яригдсан одоо гол асуудлууд ямар асуудлууд байсан гэхдээ зэрэг бол эдийн засгийн хувьд, бизнесийн хувьд одоо энэ төрийн оролцоог ямар одоо зохистой хэмжээнд байлгах ёстой юм бэ? Тэрийг олон улсын жишг ямар байдаг юм бэ? Тэр төвшөнд одоо хүрхэхийн тулд энэ бизнест одоо бас учруулад байгаа энэ дарамт, шахалт, лиценз зөвшөөрөл энэ юмнуудыг одоо багасгах чиглэлээр бол ямар арга хэмжээг одоо хамтарч авч хэрэгжүүлэх ёстой вэ гэдэг талаар санал бодлоо хуваалцсан. Улсын хурлын даргаын зүгээс бид нар бол ярилцаж байгаад засгийн газарт 3 удаагийн одоо албан бичиг явуулсан. Засгийн газрын хэрэглэх газар, сангийн яам, хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, үндэсний хөгжлийн газраас бас тодорхой хийгдэж байгаа ажлуудын талаар бол бидэнд мэдээллийг бол ирүүлсэн байгаа. За тэгэхэд яг хөө мэдээж хэрэг нэг уулзалтаар яригдсан бүх асуудлууд бол бүрэн дүүрэн одоо хэрэгжээд биелээ. Ингээл эцэс болоод чухал гэдэг бол байхгүй нь ойлгомжтой. Учир дутагдaltaй зүйл бол байгаа. Та нарын одоо бас санаа оноог одоо бас авах нэмж одоо бас анхаарал тавьж ажиллах хэрэгтэй юм зүйлүүч би ажлын бас тодорхой хэмжээний эхлэлж байгаа гэдэгт бол эргэлзэхгүй байна. Ерөнхийдөө эдийн засгийн байдал бол нэг үеиг бодвол бас харьцангуй одоо жаахан дээшлэх ийм хандлага ажиглагдж байгаа. 11 оны одоо сүүл үед эдийн засаг бараг хасахруул орж ирсэн. Тэг яг өнөөдөр бол нэг жил гарсан шинэ засгийн газар, шинэ их хурл сонгуулиар байгуулагдсан одоо энэ их хурлын засгийн газрын одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээний үр дүнд бол эдийн засаг нэг 5.8% гэж хамгийн сүүлд бол гарч байгаа. Гэхдээ эдийн засагт ийм нааштай өөрчлөлт гарлаа гэж бидэнд одоо мэдрэгдэж байгаа байдлаар бол бизнес эрхэлж байгаа хүмүүсүүд бас яг ийм бодтой тийм одоо дэмжлэг болж чадахгүй байх шиг байна. Нөгөө талдаа бол иргэдийн амьдрал ахгүй нөхцөл байдалд бол бас тийм бодтой яг одоо тийм дэс амьдрал ахгүй дэшлэх ийм нөхцөл байдал ус харахан болж чадахгүй байх шиг. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын ерхийлэгч Лавгжав, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас 2500 гаруй компанийг хамруулан хийсэн Монголын бизнесийн орчны судалгаа, эрдэмтэн судлаачтай хамтран боловсруулсан Монгол улсын татварын тогтолцооны шинжилэл, татварын оновчлол, баримт бичгийнхээ талаар танилцуулж, Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимаас тавьж буй ээлжид саналлын хамт улсын хурлын дарга Инх Болдод гардуулж өглөө. Уг албан тоотод банкны зээлийнхүүг захиргаадлын аргаар биш бусад арга замаар бууруулах, валютын ханшийн өсөлт зөрүүгээс болж хохирч алдагдал хүлээж буй компаниудад төлбөрийг зээл авсан өдрийн хаашаар төлөх боломж олгох,
Ажиохон нэгжийн орлогын албан татварын тухай болон нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулиудад зарим өөрчлөлт оруулах. Улсын их хурлын төсвийн байнгын хорооны дэргэд байгуулагдсан төсвийн хяналтын зөвлөлт Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын төлөөллийг багтаах. Алдагдалтай ажиллаж байгаа төрийн өмчит компаниудыг яаралтай хувьчилж бизнесийн зарчмаар ажилуулах. Төсвийн хөрөнгө оруулалт концессингэрээ зээлэр хийгдэж байгаа бүх үйл явцыг ил тод нээлттэй болгох асуудлуудыг тусгажээ. Улсын хурлын дарга инх болд уулзалтын төгсгөлд улсын хурлаас бизнес эдийн засгийн орчныг сайжруулах эрх зүйн тогтолцоог оновчтой өөрчлөн шинжлэх чиглэлээр Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхим бизнес эрхлэгчдтэй нэгт хамтран ажиллах болно гэж хэллээ. Өнгөрсөн 7 хоногт парламентаар шуурхай хэлэлцэн шийдвэрлсэн хуулиуд бол гали албан татвараас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулиуд байлаа. Монгол орны ихэнх нутгаар гандуу байснаас хангалттай тариа буу давхрааж өвс тэжээл бэлтгэж амжаагүй, нийт нутгаар цас орч хөтлснээс өвөлжилт хүндэрсэн зэрэг нь асуудлыг энэ яаравчлахад хүргэсэн юм а. Эдгээр хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг төсвийн байнгын хороол хав гаргийн хуралдаанаар хийгээд санал дүгнэлтэд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар шийдвэрлсэн юм. Нэгдсэн чуулганы пүрэв гаргийн хуралдааны эхэнд эдгээр хуулиудыг хэлэлцлээ. Сэргэлэн сайд Оросын холбооны улсаас нэг одоо прессийг одоо нэг бодол өвсгийг 2500 төгрөг орж их бололцоотой энэ асуудлыг бид нэ шийдэж байгаа. Оруулна гэж одоо хэлж байсан. Хэлж байсан. Өнөөдөр одоо малчит маань 2500 нэг прес авна гэх хүлээгээ байж байна. Тэр чи үднээс тэр газар дээр нь 3500 байсан прес авахгүй байж байгаа. Өнөөдөр ховд амигт нэг прес нь 8000 7000 болцсон байж байна. Улсын ихэнх нутгаар гантаа гантуу байсан. Тийм учраас бид бол ургац залцаа. Мөн одоо зорилтод одоо хүнснийхээ улаан бодаг бид нар хурааж авч чадаагүй. Мөн одоо зорилтод одоо өөрсдөө хичээлээ бэлдэж чадаагүй. Тийм учраас импортоор бид нэр одоо тодорхой хэмжээний улаан будаа хэрэгжил тариалах улаан будаа өр. За энэ жил хүнсний гурилан хэрэглэх улаан будаагаа бол импортоор оруулж ирнэ. Мөн тодорхой хэмжээний одоо малын тэжээлийг оруулж ирэхээр ингээд ажиллаж зохион байгуулалт явж байна. 6500-аар авчээсэн өвс 2500. За эвсрээд 3000-аар орж ирэхгүй бол бид энэ гайлын татварын чөлөөлөх ямар хэрэгтэй. Тэгэхээр миний асуулт тодорхой тооцоо байна уу? Өчтөр хүнснээ хэлгүй байдлын үндсэн зүйл хуралцсан. За хуралдаад яамнаас бол нэг 17,000 тонн гурилыг баруун аймагуудад оруулж ирээ. Баян өлгий, ховдор гэдэг. Тэгээ хүнснээ хэлгүй байдлын зүйл юу гэж үтсэн бэ гэхээр ер нь гурил үйлдвэрлэгчдэд дэмжиа. Бид Улаанбаатарыг нь оруулаад ирж байгаа юм чинь гурил үйлдвэрчнэр гурилаа үйлдвэрээд үйлдвэрлээд за иргэдэд ийм гурилаар хангах юм боломжтой байна. Тийм учраас бэлэн гурил оруулж ирэх шаардлагагүй байна гэж үзэж ийм шийдвэрийг бол гаргасан. Зөвхөн тэжээл оруулж ирэх тухай асуудал яриад байна. Өмнө нь бол одоо өвс оруулж ирэх тухай асуудал яригдсэн ш. Наач нь бол одоо өвс оруулж ирэх тухай Оросын холбооны улсаас баруун бүс нутгаар доголдож өвс оруулж ирэх тухай асуудал байгаа. Бид бол нэг жилдээ 1.2-оос 1.4 сая тонн өвс тэжээл бэлддэг байсан. За энэ жилийн хувьд бол одоо бид нар яг энэ зорилтод өвс тэжээлээ бэлтгэж чадаагүй. Яагаад гэхээр гантаа байсан. Тэгээд 900 гаруй мянган тонн өвс тэжээл бэлтгэсэн. Бидэнд бол 51 мянган тонн хүч тэжээл шаардлагатай байна. Тэгээд энийг л оруулж ганцхан ховд аймагт биш бүх аймагуудад бид нар тарана. 12 сарын 15 гэхэд бол аймагуд дээр тэжээл очиж одоо тарагдах ажлууд бол эхэлсэн байна гэдгийг хэлэх байна. За яг энэ гурвын гэрээг хийгээд эргээд малчт маа нөгөө малаа сайн ядал угаасаа нь ядалж байгаа. Энийн зээлэр үйлдвэрүүд махны үйлдвэрүүд авах. Тэгэд баталгааг нь гурвын гэрээгээр төр яам хариуцах энэ тал дээрээ юу болж байгаа вэ гэдгийг ямар гарц гаргаж байгаа вэ? Ямар шийдэлд хүрч байгаа вэ гэж асуумаар байна. За энэ жилийн хувьд бол үнэхээр бас баяртай мэдээ хэлэх юм бол өнөөдрийн байдлаар бид нэр 24 мянган тонн махан бүтээгдэхүүн экспортлсон байна. Энэ бол нийтдээ нэг 108 тэрбум төгрөгийн махан бүтээгдэхүүн гарсан байна. За өвс тэжээлийн хувьд бол малчтдаа аль болохоор л одоо хямд үнээр хямд төсөр одоо үнээр одоо тэжээлийн хүрэгчих ийм одоо байдалтай ажиллаж байна. Ганцхан одоо мөнгөөр борлуулаад авах биш. Бас одоо ноос махны урамшуулаар нь мөн одоо зээлээр олгох ажлуудыг бол толбогдох газар уттаа ялангуяа мах үйлдвэрлэгч компаниудтайгаа ярьж сонилцолцоод ажиллаж байна. Энэ жил улсын хэмжээнд нэг 16 мянган тонн мах нөөцөд одоо бэлдэн. Үнийг бас одоо мэрэгжлийн аж ахуйн нэгжүүдтэй бас хамтар зохион байгуулах ажлыг яамн дээр
цохон байгуулалтын 25 аж ахуйн нэгжтэй гэрээ байгуулад ингээд ажиллаж байна. Гаалийн албан дотроос шилжүүлэх тухай хуулийн төслийг бүхэлд нь батлая гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт. 50 гишүүн оролцож 84% саналаар санал дэмжигдлээ. Хуулийн төсөл батлагдж байна. Эцсийн найруулга та бүхэн сонсхий. Гаалийн албан дотроос шилжүүлэх тухай 1-р зүйл 2017-2018 оны өвөлжил таваржилтад бэлтгэхэд шаарддагдах малын тижэл өвс. Өвс гэдэг үг орсон байгаа юм шиг бацраг сайда. 225 мянган тонн хүнсний улаан буудай, 10 мянга хүртэлх тонн үрийн улаан буудайг импортлоход гайлийн албан татвараас чөлөөлж суга. Үргэлжлүүлэн импортоор авах дээрх бүтээгдэхүүнийг нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг хэлэлцэн баталлаа. Эдгээр хууль батлагдсанаар 225 мянган тонн хүнсний улаан буудай, 10 мянган тонн үрийн буудай, 51 мянган тонн малын тэжээлийг импортоор авах, тэдгээрийг гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх боломж бүрдэж байна. Монгол Улсын Засгийн газраас өргөн барьсан банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Төв банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг чуулганы пүрэвгаргийн хуралдаанаар хэлэлцлээ. Банкуд өөрсдөө хадгалан эзэмшигчдийн олон нийтийн хөрөнгөөр охин компани байгуулад хөрөнгөний зах зээл дээр ажилладаг. Энэ одоо хуулийн зохицуулалт бол 2010 онд 10 оны дээд эдийн засгийн санхүүгийн хямралын үед шаардлага тавьж өгдөд оруулсан юм а. Яг тухайн үедээ энэ бол зорилгоо биелүүлээд ажиллаа хийчихсэн. За одоо бол бас шаардлагагүй байгаа талаар эдийн засагчд ярьдаг, мэрэгжлтнүүд ярьдаг. Тэгэхээр энэ өөрчлөлтийг оруулж ирээгүй байна. Банк түүний охин болон хараат компани нь энэ хуулийн 6-р зүйл зааснаас бусад үйл ажиллагаа эрхтгийг хориглох бөгөөдгөө хөндөцсөн байхгүй зүйлийн. Тийм учраас энэ зүйл нь хөндөгдсөн учраас дэгийнхаа хуулиар 6-р зүйлтэй холбогдсон асуудал одоо таны саналаар хэрвээ улсын хурал дээр дэмжигдэх юм бол тэр дэмжлэгийг аваад явах ингээд эхлчүүлгийн явцд бол зохицуулах болцоо бол байгаа гэж бид нас үзэж байгаа. А Төв банкнаас ингээд гүшүүдээр дамжуулж орж ирж байгаа энэ хуулийн дотор тэр зээлийн хүүгийн дэд хязгаарлалтыг тогтооно гэдэг маань энэ одоо сая яригдаад байгаа 190 хэдэн заалт өөрчлөлт дотор ч ерөөсөй байхгүй байгаа. Дагалтаж өргөн барьж орж ирсэн банк болон эрх бүхий этгээдийн зээлийн мөнгөн хадгаламж төлбөр тооцоо зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн дотор ганцхан өгүүлбэр бүхий ийм заалт нэмээд ороод ирсэн байх лээ. Тэгэхээр энийг энэ дээр мэрэгжлийн байгууллагын хувьд Монгол банк маш тодорхой одоо саналаа гэх юм уу өөрсдийнхөө одоо үзэл бодлыг хэлэх хэрэгтэй байна. Энэ хуулийн төслийг боловсруулах тэгэхэд улсын хурлд өргөн барих явцад банкны тухай хуулинд яг хуулиндаа бол биш хуулийг дагалдаж одоо гарах одоо хуулийн дотор тэр зээлийн хүүгийн дээд хязгаарыг Монгол банк тогтоож болно гэсэн ийм заалт бол орж ирсэн. Тэгэхээр энэ бол анхнаасаа манай Монгол банкны баримтлж байсан байр суурь бол биш юм аа. Гишүүдийн асуусан асуулт хэлсэн үгэнд иргэд олон нийтийн анхаарлыг ихээх нь татаж байгаа. Арилжааны банкуудын зээлийн хүүд Монгол банкнаас хязгаарлалт тогтоох хэсэг. Арилжааны банк охин компанитай байжулах хэсэг гэсэн хоёр үндсэн асуудал зохилж байлаа. Тэр одоо өнгөрсөн 26 жилийн турш бид нар эргээд хараад үзэхээр нийт 36 банк байгуулсан юм байла шүү дээ. 36 банк байгуулсан. Тэгээд эндээс 22 банк нь дампуурсан, татан буугдсан. Одоо бол Монгол улсад 14 арилжааны банк л үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд энэ дампуурсан, татан буулгасан энэ 22 банкныг бид нар монголчууд ер нь ямар өртгөө төлсөн бэ гэж их л том өртөг төлсөн юм байла л дээ. Одоо зөвхөн миний авсан мэдээлэлээр бол зөвхөн 96-аас 2000 оны хооронд болов үндсэндээ энэ банк татан болгосон тоологдуулаад 480 тэрбум орчим тэрбум төгрөгийн авлага төр өнөөдөр үүсцэн байна. А тэгээд энэ зөвхөн банкны эцдийн хариуцлахгүй явдал дас болоод банкны хөрөнгө оруулагчдын хариуцлахгүй явдлаас болоод ийм нөхцөл байдлууд үүссэн шүү дээ. Одоо сүүлийн үед бол ерөнхийдөө энэ банкуд чинь бизнестэйгээ өрсөлдөд эхэллээ шүү дээ. Бизнесүүдэд худалдаж аваад эхэллээ. Хадгаламж банк байгуулад хадгаламж эзэмшигчдийн мөнгийг татчаад тэгээд энэ бизнесийн салбартаа баялаг бүтээгчтэйгээ өрсөлдөг ийм тогтолцоотой улс орн гэж би ер нь би мэдэхгүй байна. За хоёрдугаарт нь бол эргэцүүлэн зохицуулалтууд энэ хамгаалтууд хийж өгнө гэж яриад байгаа. Энэ хадгаламж эзэмшигч харилцагч нартаа. Одоо бол үндсэндээ 27 их найд байна уу тийм ээ? 27 их найд нийт банкны актив. А тэрний чинь 90% нь одоо энэ хадгаламж эзэмшигч харилцагч нар байгаа. А гэтэл яг энэ хадгаламж эзэмшигчдийн 90%
энэ нэг мөнгөний чинь баг 95% цөөхөн хүмүүсийн хадгаламж эзэмшчихдэг байхгүй. А гэтэл нөгөө талдаа Монгол улс чинь бахан зээлгүй хүн гэж байхгүй шүү дээ. Арилжааны банкнаас зээл аваагүй хүн гэж ерөөсөө байхгүй. Малчны зээлтэй, цалингийн зээлтэй, аж ахуйн нэгжлэн бизнесийн зээлтэй маш их өндөр юу та. 12.9 их найдын зээл авсан юм байл. Бараг 820 мянга орчим зээлдэгч нар Монгол улсад байдаг юм байл шүү дээ. А тэгээд энэ зээлчдийн хэрэг ирэх ашиг ер нь яаж хамгаалагдах юм бэ гэдгийг л би асуудаг. Зөвхөн эхний 3 удирдлын сая тайлангаар энэ арилжааны банкуд чинь 242 тэрбум төгрөгийн ашигтай ажилласан юм. А гэтэл зөвхөн шимтгэл хураамжаар гэхэд бараг 30 хэдэн тэрбум төгрөг байгаа байхгүй. Тэгээд дандаа нөхцөл тулгадаг. Одоо хаан банк гэхдээ малчд бол 150-аас доош толгой малтай малчдад юу зээл өгөхгүй ч гэдэг юм уу. Цалингийн зээл авж байгаа усуд, тэтгэврийн зээл авж байгаа усуд, аж ахуйн нэгжүүдийн зээл авж байгаа усуд дээр чинь барьцааны хөрөнгөө чинь маш бага үнэлж байгаа шүү дээ. Маш бага үнэлж байна. Тэгээд зээл нь төлөгдөд байхад барьцааны хөрөнгө нь тодорхой хэмжээнд одоо яадгүй тэр зээлээс суллагддгүй. Ингээд бүр зээлээ дуусчиж барьцааных нь хөрөнгө нь зээлээс суллагддаг. Уу энэ арилжааны банкны хүрээнд явагдаж байгаа завхарлж бүр дийл цайдгаа алдсан л да. Одоо бол ер нь Монголын төр бүхэлдээ арилжааны банкуудын богцонд 3 сая иргэнтэйг орчиход байгаа юм биш үү? Би тэгжэл хараад байгаа. Энийний нэг үндсэн шалтгаан тэр нэг охин компани байгуулах заалт байгаа юм л да. Одоо бүрдэж байгаа хөдөл юм. Тэрийг ер нь яах гэж байна? Энэ хууль оруулж ирэхдээ нэг энэ хөндөхгүй байдлаар ярьсан юм шиг байна. Яагаад тэрийг хөндөхгүй байгаа юм бэ? Энэ банк хадгалалтын зээлийн үйл ажиллагааг л явуулах ёстой. Өөр эднэрт хийгээд авах ажил байхгүй. Хоёр аргаар энэ банк чинь бүх юмыг хамжаа штт. Барьцаан жишээ нь юуг нь авчдаг? Урдыг нь авчдаг. Тэгээд зээлээрээ боомлж ягаад сүүлэн гац тэр урдын бүхэлд нь авчдаг. Ингээд банк өөрө банкны эзэд нэг талаас банктаа нөгөө талаас үйл уурхайн үйл ажиллагаа явуулдаг бас. Монголын хамгийн өнгөтэй өөтэй болгоныг эдгээр ингэж боомлон шимж дуусч байна. Дээр үе намайг хөөхд байхад нэг шар фиэдлийн зураг байсан юм л да. Гараа ингээд дэлгээ тавьчихсан Монголын бүх баялаг тэр амар нь орж яадаг. Одоо Монголын арилжааны банкны зарим арилжааны банк тийм л болсон шүү дээ. Тэгэд шүүхүүлийнхэнтэй хуйвалдчихсан. Маргаан гаргуулж яагаад тэр лицензийн замаас нь хамдаг. Одоо байтлаа бүр энэ баг нуурын уурхаан газрын зармыг бас авчихсан байлаа шүү дээ. Эрдэнтег авсан, Монгол Оросыг авсан, баг нуурыг авсан. Энэ юу болоод байна? Энийг яаж тасан зогсоох гэж байгаа минь хуйлаар. Цаашдаа баяр сайхан ерөнхийлөгч энэ сууч нь, банкныхан сууч нь. Банк зөвхөн хадгаламжийн зээлийн гэсэн хоёрхан л үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Энэ мафтсан арилжааны банкуд тавьдаг хяналтаа сайжруулаа. Эдгээр хууль хяналтынхантаа туйлын ойд үт болсон. Төлөөнийхээ хүмүүсийг суулгасан. Өөртөө ашигтай бүх шийд ямар л бол ямар шийдвэрүүдийг гаргуулж авч чадж байна. Монгол банк тэр чигтээ өмнө хөдөлгөөний үед эдний натханд байсан. Эднэр төвлөлдчихсэн. Сангийн яам засгийн газартаа тэр чигтээ эднэр төвлөлдчихсэн. Асар өндөр хөөтэй зээл засгийн газар авдаг. Тэр юм өндөр хөөтэй зээлээрээ дамжуулаад өгсөн мөнгөөөөс давх хэмжээний хүү хамдаг болсон. Ингэж шимж сурж амьдэрдэг болсон. Тэгэ энийг тасан зогсоох юм хийж байгаа юу? Энэ хуйлаар. Өнөөдөр энэ зарим банкчин бол энэ засгийн газрыг зүгээр сурж амьдэрч байна. Хүссэн үедээ баталгаагаар оруулж авдаг засгийн газар. Хүссэн үедээ өндөр хөөтэй зээл засгийн газар авч далдуур бизнес гэдэг. Зээлээсээ давсан хүү засгийн газараас сурааж авдаг. Ингэж л амьдэрч байгаа шүү дээ. Арилжааны банкуудын зээлийн хүүд хязгаарлалт тогтоох асуудлаар бид бизнес эхний төлөөлөл болон иргэдийн санал бодлыг сонирхсан юм. Тэд дараах байр суурийг илэрхийлж байна. Ерөөс
зээлийн хүүд дээдгээ цартах тохон буруу гэж үзэж байгаа. Ийм юм ёстой байж болохгүй. Өөрөөр хэлбэл ер нь одоо зээлийн хүү өндөр байх, бага байх бол зах зээлийн өөрийнх нь өрсөлдөөн, янз бүрийн хүчин зүйлээс хамаарсан тийм дундаж тухайн цаг үеийн дундаж л одоо ханш тэрний илэрхийлэл гэж ойлгож байгаа. Харин энд хүчин энэ хүчин зүйл нөлөөлж байгаа хүчин зүйлүүдтэй л тэмцэх ёстой. Тэгэхээр хатуу нэг залтар тэдэн хувь байх ёстой ч гэдэг юм бол бүтшгүй зүйл одоо юм боломжч байхгүй утгагүй зүйл. Энэ үйлдвэрлэл хөгжихгүй байгаа ажлын байр бий болохгүй байгаа үндсэн шалтгаан бол өндөр зээлийн хүү гэж одоо би хувьдаа үзэж байгаа. За мэдээж энэ төсөв алдагдaltaй байна, инфляци байна гэж байна. Энэ бол одоо 0 болохыг хүлээх юм бол өшөө хэдэн жил олон жил шаардагдана л да. Тэгэхээр банкны зээлийн дийлэнх хувь нь бол одоо хадгаламжаас бүрдэж байгаа я харахгүй. Тэгэхээр давын юм нь одоо энэ бас гişүүд бас ярьж ах шиг байлаа. Энэ хадгаламжийн хүү бууруулнаа. Ямар ч юм нэг удаа хадгаламжийн хүү бууруулснаар бол одоо бас зээлийн хүү энэ ажлын байр бий болоход бол нөлөөлнө гэж үзэж байгаа. За сүүлийн үед бол ер нь гадаадын улсууд бол одоо Монголын банкнуудад бол бас үнэхээр мөнгө хадгалуулж байгаа. Өндөр хүүтэй байна шүү дээ. Дэлхий дээр байхгүй хүү байна. 10 хэдэн хувийн хүү, 10-аад хувийн одоо энэ их өндөр хүү хадгалуулж байна. Тэгэхээр бол одоо яаж ажлын байр 20% хүүтэй мөнгөөр яаж үйлдвэрлэл хөгжих вэ? Тэгэхээр энэ хадгаламжийн хүүн дээр одоо анхаарч өгөөч ээ гэдэг л одоо хүсэлт байна да. Баярлалаа. Ингээд чуулганы хуралдаанаар дээрх хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлаар санал хураалт явуулсан юм. Хуралдаанд оролцсон гишүүдийн 69.2% нь төслийг хэлэлцэх нь зүйтэй гэж үзснээр банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эхний хэлэлцүүлгийг хэлэхээр банкны хороонд шилжүүллээ. Түүнчлэн Төв банк буюу Монгол банкны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг мөн хэлэлцэх нь зүйтэй гэж үзлээ. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн баригдсан төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хороодор хэлэлцэж, баасан гарагийн чуулганаар эцсийн хэлэлцүүлэг хийж эхэлсэн ч улсын их хурлдах Монгол Ардын намын бүлэг 5 хоногийн завсарлага авлаа. Баасан гарагийн чуулганы үдээс хойших нэгдсэн хуралдаанаар Монгол Улсын ерхий сайд хүрэл сүхийн Монгол Улсын гадаад бодлого түүний хэрэгжилтийн талаарх мэдээллийг сонслоо. Бага насны хүүхдийн хүчирхийлэх гент хэрэг эрс нэмэгдэж, өглөө сургуультай яваад алга болсон хүүхдийн тоо нэмэгдэж байгаа нь эцэг эхчүүдийн санааг зовоож эхэллээ. Үүнийг таслан зогсоох, холбогдох хуулиудын хэрэгжилттэй танилцах, санал дүгнэлт боловсруулах ажлын хэсгийг улсын их хурлаас байгуулсан юм. Байгуулагдсанаасаа хойш ажлын хэсэг хэд хэдэн хууль хүчний байгууллагуудын үйл ажиллагаатай танилцсан бөгөөд энэ удаа ажлын хэсэг 2017 оны 11 сарын 26-наас 27-ны өдрүүдэд Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Өвөр Монголын өөртөө засах орны Ирээн хот болон Дорногов аймгийн замын үзүмэнд ажиллалаа. Ер нь бол бид нар хамгийн гол нь яг энэ хүүхдийн асуудлыг ярьж яхад бол энэ нийгмийн том цогцоор нь шийдэх шаардлагатай байна. Энэ нь өөрөө бол магадгүй бол бас архитект согтууралт ихтэй байж гэн хар тамхины хэрэглээ маань сууруулах бодисны хэрэглээ гэл бүгдээр хоорондоо уялдаа холбоотой болчиход байна. Хүүхдийн эрх хаан зөрчигдөд байгаа. Жишээлбэл цагдаагийн байгууллага хүүхдийн эрхийн асуудал хүчирхэл үрцэн эмгтэчүүдийн эрхийн асуудлыг хамгаалахтаа заавал одоо дотоосоо хууль зүрэм дүрмэд дагуу хэлэлцсэн төсөв хөрөнгө хүн хүчний нөөц сулцаг өгөөс өнөөдөр маань цагдаагийн албан хаагч нар гэр хоорондоо байлгадаг эсвэл өөрсдөө цалин мөнгөөр хөгшрийг хамгаалах үйл ажиллагаа явуулж байгаа нь хэдийгээр хөгшрийг хамгаалж байгаа цагдаагийн үүрэг боловч энэ өнөөдөр нийгэмд ингэж байж болохгүй хуулийн дагуу үйл ажиллагаа явуулах ёстой гэдэг шаардлага нэгдүгээр тавьчих. Ажлын хэсэг ойрын хугацаанд 21 аймгийн гемт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн бүрэлдэхүүнийг хамруулсан томоохон нээлттэй хилэлцүүлэг зохион байгуулахаар ажиллаж байгаа юм байна. Багшид ажлын ур чадвар, үр дүнд суурилсан урамшуулал олгодог тогтолцоотой болох багшийн хөгжлийн төвийг бүх шатны боловсролын байгууллагын дэргэд байгуулж, багшийг ажлын байрандаа тасралтгүй хөгжих боломж нөөцөр хангадаг байх нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Багшийн хөгжлийн тухай хуулийн төслийг танилцуулах хилэлцүүлгийн үеэр дээрх асуудлаар салбарын төлөөлөл ярилцаж, санал бодлоо солилцлоо. Багшийг ажлын байрандаа тасралтгүй хөгжих боломжийг бүрдүүлэхэд төрөөс хэрхэн санхүүгийн дэмжлэг үзүүлэх, ерөнхий боловсролын сургуулийн 44-с дээш хүүхдэд 1-2 дугаар ангид туслах багштай байх, багшийн мэрэгжлийн зэргийг суралцагчдын сурдлагын амжилт, чанар, багшийн өөрийн заахаргын чадвар, өөрийгөө хөгжүүлсэн байдал зэргийг харгалзан нэмэгдүүлдэг болох, багшийг нэг удаа эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд
үн төлөвгө хамруулдаг болох, багшиг түрээсийн орон сууц, ипотекийн зах зээлд хөнгөлөлттэй нөхцөлөөр орон сууц авах боломжийг олгодог зэрэг зохицуулалтын хуулийн төсөл санаачлагч тусгасан бөгөөд эдгээр нь бүгд шийдлээ хүлээж байгаа тулгымцсан асуудал юм аа. Энэ хууль гарсаар бол нэлээд олон журам бас энэ олбогдог яамдуудаас гарна. Энэ журмуудын хэрэгжилтэнд ингээд хяналт тавиад явхад бол багшийн нэр хүнд хуулиар хамгаалагдсан цагт бол цаашдаа багшийн одоо залуу хөөс нийгмийн баталгаа нэр хүнд бол нийгэмд өсөхийнхөө хэрэг цаашдаа одоо манай ирээдүйн бас үр хүүхэд багчууд маань бол бас мэдлэг боловсролыг чанартай хүртэх юм болцоогоор хангагдана гэх. Хувийн ихтэй сургуулиудад өнөөдөр 41 сургуульд багш бэлтгэж байгаа юм. Үнэхээр энэ бол одоо хяналтаа алдсан. 41 сургуулийн 41 магадгүй бараг өөр програм хөтөлбөрөөр төрөвчлсэн байдлаар хүртэл багш маань бэлтгэгдэж байна. Ийм байга тохиолдолд бид нар багшийн ажлын үнэлэмж чанарын тухай ярих боломжгүй байгаа. Багш нарын хувьд хуулийн төсөлд тусгах саналаа энэ үеэр хэллээ. Ихтэй сургуулийн багш нар бол нэг тас төрийн албан хаагч мөн үгүй мөн мөртлөө сургуулаасаа цалинждаг байгаа байхгүй. Ер нь бол багшийн сургуульд орж байгаа гарт төгсч байгаа хүүхдүүдийн чадвар чадамж бол сул үнэхээр сул байгаа. Стандартаар бол 25 хүүхд авна гэж байгаа шүү дээ. Гэтэл Улаанбаатарт бол 60-аад 60-70-аа хүүхдүүд байна ангид нь. Энэ үндсэндээ 2 багш, 2 туслах багшийн ажлыг хийж байгаа. Ийм ачаалльтай ажиллаж байгаа. Ерөнхий боловсролын сургууль багш нар мэрэгжлийн зэрэг ахиж мэдлэг боловсролоо дээшлүүлэх үүднээс бүтээлийн чөлөө авах боломжийг бүрдүүлэх залтууд ихч мөн хуулийн төсөлд тусгачээ. Улсын их хурлын томын газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хамтран Швейцарийн хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр Монгол улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх төслийг хэрэгжүүлж байгаа юм. Даваа гарагт улсын их хурлын томын газрын эрхийн найрын бичгийн дарга цолмон Швейцарийн холбооны улсын парламентын томын газрын төлөөллийг хүлээн авч уулзлаа. Мөн 4 хоногийн хугацаанд улсын их хурлын томын газар Швейцарийн холбооны улсын томын газар хооронд дуршлах судлах семинар зохион байгуулагдлаа. Улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны дарга Дан Бочор бүгд найрамдах Словак улсын шадар сайд Питер Пелегрини тэргүүдэд төлөөлөгчдөд хүлээн авч уулзлаа. Уулзалтаар парламентын төвшөнд хоёр орны хамтын ажиллагаа гүргэжүүлэх талаар ярилцаж, эрэг чилүүдэд харилцсан өндөр түвшний айлчлалууд хийгдэн гэдэгт итгэж байгаа ноён Питер Пелегрини энэ үеэр илэрхийлсэн юм. Улсын их хурлын өргөдлийн байнгын хорооноос зохион байгуулсан Улаанбаатар хотод агаарын бохирдол хамгийн өндөр байдаг Сөнгөн арга Чингэлтэй дүүргийн зарим газруудад энэ 7 хоногийн пүрэв гарагт ажиллалаа. Монгол улсын ерхээсэд хүрэлцэх улсын хурлын гишүүн өргөдлийн байнгын хорооны дарга Оюн Чимэг, улсын хурлын гишүүн байгаль орчин аялжуулчлалын сайд Цэрэн Бад, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул болон холбогдох албан тушаалтнууд Чингэлтэй дүүргийн 10 дугаар хороонд байрлах ерхий боловсролын 39-р сургууль Улаанбаатар цэвэр агаар төслийн санхүүжилтээр байшингаа дулаалсан Баянгол дүүргийн 11-р хорооны өрх Адиас өрөнгийнх дулаан халаалдаа цахилгаанаар шийдсэн Сөнгөн арга дүүргийн 10 дугаар хорооны 38-р цэцэрлэг Улаанбаатар хотын агаарын бохирлын хяналтын чадварыг бэхжүүлэх төслийн хүрээнд байгуулсан агаарын чанарын хяналтын харуулын байранд тус тус очиж ажиллалаа. Төрийн мэдээлэл эмгтгэлийн 1000 дахь дугаарыг Төрийн Түүхийн музейд хүлээлгэн өгөх ёслолын ажиллагаа даваа гарагт тус музейд оллоо. 1991 оноос хойш 26 жилийн хугацаанд эмгтгэлийн 1000 дугаарт нийт 14,000 гаруй хууль эрх зүйн акт нэгтлэгдсэн байна. Энэ 7 хоногт парламентд өрнсөн гол үйл явдлыг бид тоомлон үзүүллээ. Анхаарал хандуулан үзсэн үзэгчдэнд баярлалаа.